Магадгүй та турах гэж өөх саруулах мэс засалд орч элдв янзын эм бэлтгэл хэрглэж байгаа юм биш байц. Эдгэрийн сөрөг нөлөө их гэдгийг хэн хүнгүй л мэднэ. Өөх саруулах мэс засалтаа энд үзгүүц үйлчилгээ тэхэрнэ. Ямар ч хатгалт цоололт байхгүй дэвшилтэт технологиг танд танилцуулж байна. Энэ бол орчин цагийн хамгийн дэвшилтэт технологи Creoli Polysium. Энэхүү аппарат нь эрүүл мэнд гоо сайхны салбарын эрдэмтдийн шилдэгин шилдэг бүтээл бөгөөд 70 гаруй улсад хүлээн зөвшөөрөгдсөн дэлхийн бүсгүйчүүдийг байлдан дагуулад байгаа төхөөрөмж юм. Дүүдэл өөх болон арьсан дотор хуримтлагдсан өөхн эдийг хөлдөж, мэс хүргэлгүйгээр биес гадагшлуулах процесс юм. Creoli Polysium нөлөөнд орсон өөхн эс нь бодисын солилцооны зарчмаар биес гадагшилдаг. Орчин цагийн хамгийн дэвшилтэт технологи тус төхөөрөмжийн хөргөх элемент нь вакуум орчинд өөхн эдийг хөлдөж жижигрүүлэн нягтаршуулдаг. Ингэснээр тухайн өөх ахин дэлгэрэх боломжгүй устж байна гэсэн үг. Харин үлдэгдэл хаягдал нь бие организмаас байгалийн зам ёсоор 3 сарын дотор гадагшлана. Уг төхөөрөмж нь ямар ч зүсэлт, хатгалт, ойдол шаардахгүй. Өөрөөр хэлбэл өөхн эд нь хүний биеийн дулаанаар тэтгэгдэж байдаг зүйл юм. Түүнийг хөлдөөснөөр шууд устгаж байна гэсэн үг. Creoli Polysium өөхний цагаан эсийг хөлдөөдөг, өөхн эдийг устгадаг болохоор таны эрүүл мэндэд ямар ч сөрөг нөлөөгүй.